Намайг энэ social ертөнцид комментоор ер нь манай Монголын арт дэргэд гүн сэтгэл зүйн дарамтанд ортол бас муулдаг, шүүмжилдэг, хулгайч, лууварчин, танхаа, нүүрсчин, им имийн чавцан гин, тим имийн залилцсан л гин ерөнхийдөө бол тэдгээр шүүмжлүүд дундаас хамгийн хүн тусна. Би чагтайгаа амар олон жил явлаа гэж намайг бүр зихэр би чакаа солиоч гэд энэ үг бүр амар хүн туслаа намайг бүр байхгүй болголоо. Тэгээд яг уу надад бол юу байгаа л та мөнгө ой мөнгө бол байгаа. Тий мөнгө бол байгаа. Би чакаа соличих мөнгө бол байгаа. За юу гоё пижак зардаг газар байвал холбогдоорой. Тэгээд ард иргэдийн хүсэлтийг хүлээж аваад пижака бас солиё гэж бодлоо. Сэвдэ. За баярлалаа.